中国国际广播电台。Checking auto sing radio, Beijing ke Sirjuan. Checking auto sing radio, Beijing ke Sirjuan. Mongkut hidup yang utuh, mana ini terujuk, sesuatu. I'm going to go to the hospital.Хоёр улсын төрийн хэрхэн өөрсдийн үйлчилгээний үндсэн зүйн баяраар харилцан нэгдсэн. Хоёр орны харилцаа болон холбоотой хүмүүсийн танд болсон байдлыг байдлын төсөөлөлт түмэн дэх номын хүрдэг үйлчилгээг. Хэдийн байдланд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр Абдул Ясар Тангараг өргөсөн дахин баяр хүргэж, Ядад Америкийн нэгдсэн улсын ард түмэнд хүн гэдэг нь хүргэж,
Сургуулийн хэдэс найр дүүнэ дөрөн сургуулийн хэдэс хэлмдэг цаг тахтын дараа болсон. Сургуулийн автомат хатахгүй, аван бодлыг дэмжиж байсан сайхан хүсдэг.